Өнөөдөр энэ Арчсан намын үүрэг дарганы холбоос солонгоос сонслоо. Энэхүү одоо энэ ажил хийсэн гишүүн энэхүү харилцаа. Би Сүхбаатар дүүргийн Арчсан намын 8 дугаар үүргийн дарга оргил гэж үг байна. Тэгэхээр дөрмийн төсөл одоо энэ хэлцэж байгаа дөрмийн төсөлд оруулах юуны өмнө одоо үүр одоо үүрийн даргын хувьд үүртэй холбоотой юм яриа дөрвөн бол цахим сүлжээгээр нээлттэй болгоё гэж ярьж байна л да. Энэ цахим сүлжээ бол тэр ч одоо надад бол таалагдсан сонсогдохгүй байна. Янз бүрийн зүсэн бүрийн хүмүүс орж ирээд ингээд ялангуяа сонгуулийн жилүүдэд орж ирээд одоо олигтой ажиллахгүй энд үүрэггүй ажиллаж явж байгаа буснуучаад бужигнуучаад яваад байгаа тал байна. Тэр нь энэ төссөн нам шинээр ирэх гэсэн үүрийг дамжаад нэг үүрийн нэг гишүүний батлан даалгавртай байдлаар орж ирдэг болсон зүгөө. Тэгвэл болоод ингээ янз бүрийн хүн орж ирчээд явж явж байгаа одоо бужигнууд талдаа байдаг. За дээр нь энэ түрүү Батгүй гишүүн ярьдаг шиг 100 төгрөгийн давхар. 100 төгрөг бол бэлгэлийн сонирхолтой энэ давхар. Энэ давхрыг нэмэхгүй болохгүй. Энэ давхрыг бид нар 10 жил мөрдлөө. 2006 оны 13 дугаар бол дээр батлсан. Тэгэхээр энийг болоод нэг ядахтаа нэг 1000 төгрөг бол. Тэгэхээр 100 төгрөгийн давхрыг хурааж авах тэрнээс их зардал гардаг байхгүй. Өөрийн гишүүдээ хурал дээр нэг юм хурааж авах боломж байдаг. Тэр 100 төгрөгийн давхар хурааж авахаар хүн уцтай байдаг. Тэрнээс их зардал. Тэгэхээр 1000 төгрөг болчихвол ядахтаа 150 гишүүнтэй өөр сардаа 150 мянган төгрөгтэй болоод байх юм аа. Тэгэхээр тэрийг бол янз бүрийн юмд зарцуулах боломжтой. Энийг нь зааж өгөх зүгээр байсан. За, хоёрдугаар тэр саяны тэр тойрон зөвлөлтөд дэмжиж байна. Яг нь өөр бол тэр нийслэл болоод улсын хурлын сонгуул дээр тойрон болоод явах тэр үүрэг арай жижигдээд байдаг. Тэгэхээр тойрон зөвлөлт байгаа тэндээ үүрэг багтаад явах зүйлээ. Хоёрдугаар тэр ерөнхий зөвлөлт одоо одоогийн гүйцэтгэх зөвлөлт буюу ерөнхий зөвлөлт гэж бас тэрний тухай нэлээд тодорхой орсон билээ. Тэр гүйцэтгэх зөвлөлийн ерөнхий тодорхой болгож өгөөрэй. Жишээлбэл одоо тэрийг тодорхой болгохгүй бол манай нам болдоггүй болоод тэр улсын хурлын гишүүд нь сая одоо сонгуулийн хуулийг ямар нэгэн хууль цаг болгон батчих. Одоо бидний ингэж хагас сайн орчин манай намын дэмжигчдийн саналыг холын савд орох тэр хуулийг хэлдэг ш.